Энэ оны эхнийхэн сарын байдлаар улсын хэмжээнд 17,360 гэмт хэрэг бүртгэгдснээс 64.1% нийслэл бүртгэгджээ. Нийт бүртгэгдсэн гэмт хэргийг өмнөх оны мөн үетэй харьцуулахад улсын хэмжээнд 10.9% нийслэлд 9.9% буурсан байна. За бүртгэгдсэн гэмт хэргийг авч үзвэл 64.2% нь ахуйн хүрээнд, 25% нь гудамж талбайд, 70.2% нь согтуугаар үйлдэгдсэн байна. За улсын хэмжээнд цахим залилах гэмт хэрэг 2017 онд 6.6, 2018 онд 10.9, 2019 онд 13.6, 2020 онд 25.8. За энэ оны 9 сарын байдлаар 41.6% өссөн. Ийм статистик тоо мэдээтэй байна. За эдгээр залих гэмт хэргийн 50% нь бол цахим орчинд үйлдэгдэх болсон байна. За цахим орчинд үйлдэгдэх залих гэмт хэрэг ихэвчлэн Facebook, mail хаягаар нэвтэрч хүний нэр барин мөнгө залих үйлдэлүүд байна. За ямар арга хэрэг ашиглаж байна вэ гэхэл энэ цахим шуудангийн лоор гэсэн манай улсын гадаад худалдаа хэрэгждэг аж ахуй нэгж байгууллагууд харилцагч талаас ирсэн цахим шууданд төлбөрийн данс солигддог, өөрчлөгддөг үндслээр өөр дансанд төлбөр шилжүүлэх тухай асуудлыг цахим орчин тавьдаг. За ингээд цахим лоорын хоргоч болох асуудал байна. Дээрэмдэх гэмт хэрэг он гарснаар эхний 10 сард 210 бүртгэгдснээс одоогоор 110-ыг нэлрүүлээд байгаа. За энэ төрлийн гэмт хэргийн 79% нь шөнийн цагаар үйлдэгдэж байгаа бөгөөд хохирсон иргэдийн 58.4% нь согтуурсан буюу мансарс үед гудамж талбаар ганцаар явж явахтай гэмт талгад өртсөн байна. За сүүлийн үед бас мөн хуучин тээврийн хэрэгсэл хулгайлж байгаа иргэдийн одоо гудамж талбаа тайсан машин хулгайлж байгаа хэрэгүүд 77 гэмт хэрэг бүртгэснээс 71 гэмт хэргийг илрүүлсэн. За 6 хэрэг буюу 7.8% нь одоо эзэн холбогдогч нь тогтоогдоогүй машин ирэн сурлагдж байна. За сүүлийн үед автомашин хулгайлах гэмт хэрэг үйлдэж байгаа этгээдүүд нь 12-аас 16 буюу өсвөр насны хүүхдүүд энэ гэмт хэргийг үйлдэж байгаа нь анхаарал татж байгаа. За эдгээр этгээдүүдтэй холбоотой мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байна. Түүнээс гадна хулгайлах гэмт хэргийн тухайд сүүлийн үед Прус агрын автомашины яндан хулгайлах гэмт хэрэг нилээд бүртгэгдэх болсон байна.